Монгол зураг Арт 21 галерейн сан хөмрөгт хадгалагдах үнэ мөнхийн эхлэл Монгол зургийн их бүтээлээс сэдэвлэн уралсан. За Андгай Тэмүүжин Жамух пазл худалдаанд гарсан байна. Энэ нь тоглоом гэхээсээ илүү соёл, түүх, уламжлалаа бүтээлч байдлаар түгээн дэлгэрүүлэх үнэ цэнтэй бүтээл болсноороо онцлогтой. Бид өөрсдийн эрхэмлэж, уламжилж өвлүүлж ирэх өвөг дээдсийн аугаа түүхийг урлын гоо зүгээр дамжуулан хойч үедээ сонирхолтой хэлбэрээр таниулан хүргэх үүрэгтэй. За тэгвэл энэхүү тоглоом нь түүхчийн тайлбарын хамт ирдэг тул пазлаа эвлүүлэнгээ түүхээ уншиж түүхийн мэдлэгээ нэмэгдүүлэх боломжтойгоороо онцлогтой байна. Та бүхэн пазлаа худалдаж аваад тухайн пазл дээр байгаа урилга буюу invite-ыг галерей дээр авчирч үзүүлээд их хувь зурагтайгаа бас танилцаж харж үзэх боломжтой. Тэгээ хүүхдүүдтэйгээ гэр бүлээрээ пазлаа эвлүүлэхдээ түүхийн талаар гоё сайхан яриа өрнүүлээд түүхээ илүү сайн одоо тоглоомын аргаар мэдээд авах боломжтой гоё боломж байгаа юм аа. Хамтдаа бүтээсэн пазл тоглоомоо жаазлаад тавихад таны офис болон гэрийн интерьер дизайнд Монголын язгуур уламжлалын орчинг бүрдүүлэхээрээ хамтын бүтээлийн үнэ цэн орших юм. За харин та урилгаараа Монгол зураг арт галерейд ирж галерейн сан хөмрөгт хадгалагдаж байгаа үнэ мөнхийн эхлэл Монгол зургийн дахин давтагдашгүй их хувийг гэр бүлээрээ ирж үзэх боломжтой зэрэг олон давуу талыг агуулсан байна.